Тэр бид нар бол хэзээ ч одоо энэ онлайн ертөнцийн интернетээ сурахгүй байхгүй юу. Тэр одоогийн байгаагаас илүү ямар одоо бэлгийг энэ мэдээлэл харилцааны технологи хүн төрөлхтөнд бэлгэх юм бэ гэдэг нь бол өнөөдөр таа ч хэрхэн аргагүй байгаа байхгүй тий. Тэгэр зэрэг бид нар ухрах боломжгүй энэ юмд бид нар өштэй тийм ээ өөрсдийнхөө тэр нөгөө зан суртахуун ёс суртахууны хэм хэмжээ өөрийнхөө хүн одоо байхын утга учирыг яаж одоо хадгалж авч үлдэх юм бэ гэдэг л хамгийн чухал байгаа. Тэгэхээр энэ бол нэг анхны одоо бидний оролдлого байна. Нийгмийн одоо яриа хэлцүүлэг өрнүүлэх юм анхны оролдлого байна. За дараагийн жилээс бид нар одоо бүгдэрийн нийлж агаад бас одоо энэ ингэж өргөжлүүлж байн байн ярилцчих нэг юм шийдэл төрөхгүй бол болохгүй гэдэг үгнээс цаг.